Монгол улсад хүүхдийн хөлгөөн байгууллага үүсчихсний түүхт 90 жилийн энэ жил тохиож байгаа бол үүнтэй холбогдуулан аймгийн хүүхэд гэр бүл хөгжлийн хилцээс хөгжил хүүхдийн оролцоо сэдвүүд аймгийн хүүхдийн 8 хор чуулганыг зохион байгууллаа. Монгол улсад хүүхдийн хөдөлгөөн байгууллага үүсчихсний 90 жилийн ойг тохиолдуулан Хомир нутгийн мянган мянган хүүхэд багчууд, иргэд хүүхдийн байгууллагын үе үеийн ажилтнууд, Ахмад үеийнхэн хүүхдэд ээлтэй орон нутгийн төлөө байн хамтран ажилладаг аймгийн хүүхдийн төлөө зөвлөлийн гишүүн байгууллагуудын хүүхдийн оролцоог нэмэгдүүлэх тэдний санал санаачлагыг оруулах зорилгоор аймгийн хүүхдийн 8 дугаар чуулганыг зохион байгууллаа. Жилд хүүхдийн оролцоо гэсэн агуулгын хүрээндийн чуулган явагдаж байгаа. Цаашдаа 16 оноос хойш 2020 он хүртэлх Хөсгөл аймгийн хүүхдийн төлөв байдлыг одоо энэ чуулганаар тодорхойлно. Өөрөвлөвл энэ ирээдүйн хөгжлийн одоо чиг хандлагад хүүхдүүд өөрснөө яаж байр суурь илэрхийлэх юм, өөрснөө яаж гар бие оролцох юм бэ гэдэг энэ санснаачлагыг нь хүүхдүүдээр бас гаргуулахыг хичээж байгаа. За мөн 2016 оныг бид нар хүүхдийн жил болгон зарлуулах ийм санснаачлагыг бас гаргасан. Ингээд аймгийн засгийн бөгөөд хүүхдийн төлөө зөвлөлийн дарга Эрдэнэбаатар дарга маань манай хүүхдийн төлөө зөвлөлийн гишүүн байгууллагууд манаас дэмжиж 2016 оныг хүүхдийн жил болгон тусгаалan зарлах энэ одоо уриалгыг бас чуулган дээр гаргалаа. Ингээд 2016 онд одоо хүүхдүүдэд зориулаад тусгаалan 200 сая төгрөгийг аймгийн засгийн зүгээс одоо шийдэж өгөх энэ амлалтаа бол хүүхдийн чуулганы нээлтэн дээр өглөө. Энэ бол энэ чуулганы одоо маш гол үр дүн гэж ингэж бодож байгаа. Өөрөвлөл 16-аас 2020 оны хооронд 2030 он хүртэл энэ өнгөрсөн жилийн хугацаанд хүүхдээлтэй аймаг хөтөлбөрийн одоо энэ зорилго зорилтыг хэрэгжүүлсэн энэ үйл явцаа улам бүр баттатгаж тийм ээ хүүхдэд ээлтэй үйлчилгээ, хүүхдэд ээлтэй өрх гэрүүл, хүүхдэд ээлтэй засаглал, хүүхдэд ээлтэй орчин гэд энэ бүх одоо ерөнхий дөрвөн зорилтын хүрээнд бол хүүхдийн асуудлаарх тэр хүүхдэд ээлтэй байдлын нөхцөл байдал бол улам баталгаажих нь тодорхой боллоо. Тийм учраас аймгийн хүүхдийн 8 дугаар чуулган бол одоо энэ утгаараа ач холбогдолтой болж байна. Энэхүү чуулганыг зохион байгуулснаар олон чухал санал санаачлагыг гаргасан ба 2016 оны хүүхдийн жил болгон зарлаж байгаа нь онцлог үр дүн болж байгаа юм аа. Өнөөдөр бол хүүхдийн Хөсгөл аймгийн хүүхдийн дунд ялгаатай байдал бас байгаад байна. Тэгш ус байдал байгаад байна. Сургуулийн гадна хүүхэд байна. Сургууль завсарсан хүүхэд байна. Зохисгүй хэлбэрийн хөдөлмөр эрхэлж байгаа хүүхэд байна. Хүүхдүүд маань бас хөгжлийн бэрхшээлийнхээ төрлөөр бас нийгмийн цогц үйлчилгээнд бүрэн дүр амрах чадахгүй байна гэд ийм тэгш ус ялгаатай байдлууд байгаа учраас энэ аймгийн засгийн санснаачлаг энэ 200 сая төгрөгийн хөрөнгө оруулалт 2016 оны хүүхдэд ээлтэй хүүхдийн одоо жил болгон зарлах энэ гол агуулга бол Хөсгөл аймгийн хүүхдийн дунд байгаа энэ тэгш ус байдал ялгаатай байдлыг арилгах чиглэлсэн гол одоо бодлогын ийм одоо нөлөөлөл санаачлагаа гэж ингэж бид харж байгаа. Уг чуулганд Хөсгөл аймгийн нийт хүүхдийн төлөөлөл 24 сумаас 170 хүүхэд оролцлоо. Оролцсон хүүхдүүдийн хувьд сум тус бүр дээр 1-р чуулганаа зохион байгуулж, тэндээс гарсан санал санаачлагыг нэгтгэн ирж илтгэж байгаа маа. Хөсгөл аймгийн Эрдэнэ болгон сум төлөөлөл оролцож байна. Тэгээд энэ хүүхдийн чуулганд их сонирхолтой, их гоё болдго юм байна. Анхдаар хамгийн анхны удаа оролцож байна. Миний хувьд бол ийм л үү. Бас юу сонсож яваа, бас хэрэгтэй зүйл сонсож авсан. Зөндөө сонсож авсан энэ халамж үйлчлэгийн талаар хүмүүст яаж хүрдэг юм бэ? Энэ талаар сурч авлаа, мэдж авлаа. Сургуулийнхаа хүүхдүүдэд бас сонсон мэдсэн зүйлээ хуваалцах байхаа. Хуваалцсан. Тэр тухай бол манай нийгмийн ажилтны интертэйг хамтарч байгаа тусгай зориулт юм танхимд. Тэний шиг юм хичээлэр хүм аягийн юм заа гэж үтж байгаа. Аа ер нь үнэхээр гоё байна. Яагаад гэвэл бид бүхэн одоо энэ байгаа ах эхчнэрийнхээ үзэл бодлыг сонсож цаашдаа бид бүхэн ямар байх ёстой вэ гэдгийг ойлгож авч байгаадаа их баяртай байна. Аа би болохоор Хөвсгөл аймаг Цаа өөр сумын 11-р ангийн сурагч. Тийм би болохоор өөрөө сурагчдын өөрөө удирдах байгууллагат ажилладаг. Тэгээ хүүхдүүддээ ер нь энд болсон бүх зүйлийг одоо энд үзэл бодлоо илэрхийлсэн ах эгчнэрийнхээ ярилцлагыг бүх зүйлийг сургуулийнхаа 400 гаруй хүүхдэд илэрхийлж чадна гэдэгт итгэлтэй байна. 6 хүүхдээ л олж ирсэн. Тэр олон хүүхдүүдээс яагаад энд одоо төлөөлж ирэх вэ? Аа амгийн чуулган гэхэлт.